Жавартай өвлийн жаргал доктор авцсүлжээ. Цаас, цаас, цаас оржээ. Цанаа аваад гадаа гаръя даа. Цас сайхан шүү. Жолоочид автомашиндаа өвлийн техник үйлчилгээгээ хийлгэсэн үү? Өвөл одоо манай хасах 40 градус хүрдэг учраас өвлийн тос нь шингэн, одоо царцалт багатай тийм тос байдаг. Тэр царцалт багатай байдаг шаардлаганууд ерөнхийдөө нөгөө хүйтний улирал өвлөө хүйтэндээ асахад одоо тослох газраа хүрч тосолж чаддаг тийм талуудтай. Баталгаа техник үйлчилгээ доктор авцсүлжээ. Автомашины аюулгүй байдлын анхан шатны үзлэг гэж юу вэ? Мотор коробконоос нь тос алдаж байна уу? Жанаам гидер сэнсний ремень солих болж үгүй юу? Мөн агаар шүүгч нь бохирдсон байна уу гэх зэрэг автомашины анхан шатны 14 төрлийн үзлэгийг хэлдэг юм. Энэ бүгдийг та доктор сүлжээнд үнэгүй шалгуулна. А манай доктор авто сүлжээгээр засварт орж байгаа машинд биднээс техник үйлчилгээнд нь гурван төрлийн наалт нааж өгдөг. А нэгдүгээрт хөдөлгүүрийн тосных, хоёрдугаарт автомат коробкны тосных, гуравдугаарт хөргөлтийн шингэн антифриз coolant буюу тосоол гэж манайхан ярьдаг. Энэ гурван төрлийн наалтыг нааж өгдөг. За, энэ гурван төрлийн наалтыг нааснараа жолоочд машинд ямар давуу талтай вэ гэхээр жолооч машиныхаа моторын тос, коробкны тос, хөргөлтийн шингэнээ хэдийн хугацаанд сольсон, дараа нь ямар хугацаанд солих ёстой вэ гэдгээ хянаж явж явах боломжтой юм гурван төрлийн наалт байдаг юм аа. Жолооч таны хөргөлтийн шингэний царцах температур нь хасах 40 буюу түүнээс дээш градус байх хэрэгтэй. Та хөргөлтийн шингэнийхээ хөлдөх температурыг доктор авто сүлжээнд ирж үнэгүй тодорхойлуулаарай. Баталгаа техник үйлчилгээ доктор авто сүлжээ. Доктор авто сүлжээ хийсэн засвар үйлчилгээндээ баталгаа болгож баталгааны дэвтрийг олгодог. За, энэхүү баталгааны дэвтрээс та хэзээ ямар үйлчилгээ хийлгэсэн болон дахин хэзээ үйлчилгээ хийлгэх талаар хэрэгцээтэй мэдээллүүдийг харах боломжтой. Мөн энэхүү баталгааны дэвтрээс та хянах самбар дээр гардаг анхааруулах болон сануулах гэрлүүд ямар учиртайг харж болохоос гадна за автомашинд зайлшгүй хийх шаардлагатай техник үйлчилгээнүүдийг хэдэн километрт яаж хийх ёстой талаар харах боломжтой. Баталгаа техник үйлчилгээ доктор авто сүлжээ. Доктор авто сүлжээ үзүүлж байна. Алло. Байна, доктор авто сүлжээ сонсож байна. Аа, би машиныхаа моторын тос солиулах цаг авах гэсэн. Та хэдэн цаг захиалга өгөх вэ? Би нэг 3 цагийн үед яваад очвол болох уу? Болно, болно. Та хаана вэ? Аа, манай ажлын хороололд доо. Тэгвэл та 3 цаг 15 минутанд Модны 2-ын доктор 5 салбар дээр ирээрэй. Тэнд таны захиалгыг бүртгэж авлаа. Та докторийн ажил салбарт үйлчилгээний цагаа захиалах боломжтой. Захиалгын утас 31 83 75. Жавартай өвлийн жаргал доктор авто сүлжээ. Дөрвөн улирлын хайку. Өвөл. Хүйтэн байна. Хана хүртэл ингэж хэлэв. Шоргоолж унаад цохтой уралдсан, ялаа хөлгөлж шумуултай хөөцөлдөгсөн өттөөлүүр сэрхий хүлээнэ. Цас идэж зогсохдоо би зуныг бүр мартчихаж. Жавартай өвлийн жаргал доктор авто сүлжээ.